За, одоо ингээд тест буюу нэг хавдрыг тэжээгч артерийг химийн тариатай бөглөх эмчилгээ гэдэг юм хийгдэж эхлэх гэж байна. За, тэгэхээр одоо бид нар бол нэг удаагийн юмнууд дандаа ашигладаг. Ямар нэгэн байдлаар Ариутгах мариутгах ариутгах байхгүй. байсан мэдээс огт байхгүй. Манай нэмлэгийн хувьд, манай тасгийн хувьд ерөнхийдөө ингээд бүх юм нэг удаагийн хэрэгсэл байх нь. За, энэ бол одоо химийн тариа байх юм шүү дээ. Зөв зөв. Тийшээ айхгүй юм хийх хэрэгтэй. Зөв, зөв. Айхгүй гэдэг нь юмнуудаа хангалттай хийх. Өөр дээрээ йод агуулсан. За, тэгээд ингээд тодордог. Тэгэхээр энэ тодордог гол юм байх нь шүү дээ. Аа, зөв. За, долом тодорж байгаа үстэй. Тэгч. Тэгэхээр бид нар ингээд тостойгоо энэ уусмалтайгаа холиод хэмээн дээр өгөхлөөр энэ маань ингээд тогтоод байна гэсэн үг байхгүй. Тий, одоо ингээд шууд сэрүүтэй юм шиг. суугаад хэмбэн дээрээ гараад ирсэн. Тэгээд Хэр хэмжээтэйгээс шалтгаалаа та бас сонголтоороо авч штэ. А, бас тий. Одоо энэ дэр бид нар яаж явах уу? Алиугаар явах уу гэдгийг өглөөд авсан байгаа Тийм шүү. байна. За, ингээд сая бол тэнд нэг баг ажиллаж байсан. Энд одоо дахиад бас нэг баг ажиллах чинь. Ялангуяа илүү том судас руу нэвчсэн ч гэдэг юм уу, ойрхон том хэмжээний хавдруудыг энэ үгээр явна. За, ямар нэгэн тусаалдмал байхгүй. Одоо ингээд зүгээр байгаа шүү. Харин тийм гоё. Хаа тань дэрүүлэн хийх хүсье.